За сүүлийн асан гэдэг эмнэлэгдэр өнөө сая болохоор эмнэлэгдэр одоо ерөнхийдөө хандив өгсөн уусан байгуулагчны одоо танилцуулга гаргалаад гээд хамгийн доод нь 30 саяас 200 сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалтыг хийсэн байна. Тэгээд та бүхэн сайн харсан баг. Тэгээд хүмүүс болон аж ахуй нэгж байгууллагуудын одоо хандив өгсөн байгууллагуудын бас лого тэр ерөнхийдөө бол эмнэлгийн системийг бол энэ солонгосын бас аж ахуй нэгж хүмүүс бас их дэмжиж хандив өгч эдгээр байгууллагыг одоо хөгжөлт нь их тусалж дэмждэг юм байна. Эргээд одоо юу гэдэг чинь тэр хүмүүс маань ямар нэгэн байдлаар өвдөхөд буцаад энэ эмнэлэгтээ ирдэг учраас одоо юу гэдэг чинь тэр эмнэлгийг одоо сайжруулах тал дээр тоног төхөөрөмжийг одоо шинжлэх бас боловсон хүчний бэлтгэх шин одоо барилга барихт нь одоо юу гэдэг чинь эд материал юм уу мөнгөний тусламжаар одоо бас ханд өгдөг байгаа. Тэгээд эдгэрийг бол сөөл одоо асан эмнэлгийн одоо ерөөдөө уусан байгуулалтууд одоо тусалсан одоо хүмүүсийн нэрс бол аж ахуй нэгж байгуулалтууд байна. Монгол улс ч гэсэн одоо зарим нэг эмнэлгүүдийг байрж байгуулахад одоо туслахаар одоо зарим нэг аж ахуй нэгжүүд маань оролцдог байх гэж бодож байна. За тэгээд одууд маань ч юм уу аль эсвэл улсын хуулийн гишүүдийн ч юм уу яг мөн өөрөөр олон хүмүүс тусалдаг байх гэж би бодож байна. Тэгээд энэ бол Сөүл Асан гэдэг эмнэлэг дотор орж ирсэн байна. Тэгээд нэлээд өндөр том барилга байна. Тэгээд ер нь нэг давхартаа ингэж хүлэн авах хүлээлгийн техниктэй. Тэгээд дээшлээд ингэж дээшлэх тусмаа үзлэг тэгээд эмнэлэгт хэвтэх. За тэгээд дотроо бас өвчтөн зориулсан одоо жоохон бага хэмжээний үзүр музей маягийн юм хийсэн ч байна. Гахад давхар гадаа болоо зөвөр 45 хүний автобусаар өвчтөнд одоо тэр метроны буудал хүртэл нь одоо үнгүүгээр өүүлчилж ирж очихт нь одоо автобусаар өүүлчилж байна. За маш том хүлээлгийн танхимтай хүлээлгийн танхим болохоор одоо энгийн өмнөний мэдээлэл өгтөв. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн одоо мэдээлэл авах төв гээд машин юм системтэйгээр ингээд бас боловсруулсан байгаа нь одоо хүмүүсийг одоо хурдан хурдан үйлчлэгээ авахт нь зориулсан юм эмнэлгийн сайн менежментиг хийсэн байна. Тэгээд бусад зүгээр яг хуу Севранс Сөүлийн сургууль эдрээр орж үзэхэд ер нь нэг иймэрхүү дэлхийн одоо юм стандарт юм систем рүү орсон байна лээ. За тэгээд Монголоос угаасаа олон хүмүүс ирж үзүүлж байгаа болохоор эмнэлгийн үйлчлэгээ системийг зарим гадарлаж байгаа. Энд бол эмнэлэгт үзүүлэхэд бол нэг эмчийн үзлэгийн мөнгөс нэг хамгийн багадаа 60-аас 100 мянган вон байгаа. За эмчийн үзлэг гэдэг маань эмч зүгээр үзэл. За одоо та ингмээр байна, тэгмээр байна, тийм үзлэгтэйгэ тэгээ ингээ гэж хэлээл дараагийн хаана хэмжээ хийхэд л зүгээр эмнэлгийн үзлэгийн мөнгө 60 мянгаас 100 мянган вон байдаг. Тэгээд энэ бол бас одоо тухайн өвчтний байдал, тухайн өвчтний одоо шинж тэмдгээс бас хамаараад янз бүр болдог. За ер нь бол солонгос улсад бол эмнэлгийн барилга, тоног төхөөрөмж, шинжлэх асуудал бол маш одоо хурдстай хөгжиж байна. Энийгээ дагаад ч хөгжил буурай орноос эмчлүүлэх гэж ирсэн маш олон өвчтөнүүд ирж байна. Голцоо Орос, Монгол одоо тэгээд Вьетнам ч юм уу тиймэрхүү орноос одоо хүнд хүнд хагалгаа гол гол одоо хагалгаа хийх гэж одоо хүмүүс ирж байгаа. Энэ бүхэн маань юу вэ гэхээр одоо тухайн улстай сайн хийгдэж чадахгүй ч юм уу тухайн улсынхаа амьлигт одоо сайн бүрэн гүйц сайн итгэж чадахгүй байгаа одоо нэг илрэл жишээгээр ч юм уу харагдчихж магадгүй. А нөгөө талаараа бол солонгос улсыг одоо сайн гэж бас зарим хүмүүс бас бодож зорж ирж байгаа бах. Тэгвэл албан байгууллага иргэд маань ингэж бас Монгол улсад байгаа аж ахуй нэгж байгууллага эмнэлгүүдтэй бас бас хөгжүүлэх зөрмөд журмаар одоо юм ханд өгч бас
хөгжүүлж байвал их зүгээр юм болов уу гэж би дотроо бодчих. Та бүхэн бай энэ одоо хасан эмгийн хандивлэгч хүмүүсийн нэр аж ахуй байгууллагуудын одоо нэрийг харж байгаа бол асар том жоохон байгуулттай асар их одоо хандивлэгч хүмүүсийг одоо урайлан дуудаж хандивыг цуглуулж нэг том цогцлбор эмгийг барьж энэ цогцлбор эмгэлт маань одоо хэдэн зуун мянган одоо хүн өдөрт 2000 юм уу 1000 хүн үйлчлүүлэгч юм уу иймэрхүү байдлаар системийг хийж өгснөөрөө эмнэлгийн үйлчлэгээний чанар баяндаа сайжирч байгаа нь одоо харагдж байна. Тэгээд Монголд ч гэсэн тун удахгүй эмнэлгийнхаа тоног төхөөрөмж боловсон үчин за тэгээд хүлээлгийн танхимч юм уу орчин за тэгээд хэд материалд нь одоо энэ аж ахуй нэгж байгуулах хувь хүмүүс маань илүү анхаарч бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт хийх байхаа гэж би бас бодож ингээд хийж байгаа байхаа. Тэгээд та бүхэндээ амжилт хүсье. Одоо энэ удаад бол асан гэдэг эмнэлгээс одоо сөүлийн асан гэдэг эмнэлгээс одоо мэдээлэл хүргэлээ. За